Манайхан, би нөгөө нэг одоо хөх автобусандаа суулаа. Тэгээд нисэхлүү. За, манайхан, би Хөх хот дээр явж байна. Одоо онгоцны буудлын руугаа явж байна. Онгоцны буудлын руугаа явж. Нөгөө нэг онгоцны юмнаас гараад ирсэн. За, ингээд бүгдээрээ унтж. Тэр онгоц руу орох гэж байна. За, энэ тэр онгоц руу орох гэж байгаа. За, манайхан, би онгоцондоо хүрээд ирлээ. За, ийм гоё онгоцонд ирлээ. Би бүр онгоцон суугаа тэсээ онгоцондоо суугаад ирлээ. Суугаад ирлээ. За, ингээд дээгүүр хөөрлөө дөө. Ингээд нисгээд одоо ингээд хөдлөөлэн хараа, хөдлөөд байгаа. Одоо ингээд хойшилж байгаа, бичлэг хийхэ боль гинэ. За, баяртай. За, онгоцоор явлаа. Түр bye. За, манайхан, ингээд тулгаж байгаа хэвтэйгэр. За, манайхан, ингээд юу гэдэг лээ. Амтын хүмүүсээс нь сая амар олон инээчлээ, аман чичирч гин үү? За, аман, ингээд би бүр энэ дунд бүр тасаал энэ үүлэн доогор дээгүр яваал. Тэр баахан шахан одоо онгоцондоо суугаад бүр яваал, энэ үүлэн дундуур явж, цагаан үүлэн дундуур яваал, энэ ингээ хүр онгоцноосоо буугаад ирлээ. Онгоц маань газардчлаа. Манайхан, би нөгөө нэг вагоноос гараад ирлээ. Эмийг жаал инээлгэж жагаад гарч ирлээ. Онгоцноосоо. За, манайхан, би одоо энэ автобуснаас буугаад хүүчнэ янзын үнэртэй. Манайхан, би одоо ирлээ. 6:30-аас нөгөө нэг оройн олонд орно гэсэн. Тэгээд би одоо хэвт. За, манайхан, энэ хавч байна. Амьд хавч. Шавтчихэл байж. Тэр агаасаа зураг дараад ийм их бороо орж байна. Одоо хараа. Оо. Яа, манайхан, би сая хоолны газар хоолнд ороод, тэгээд одоо хүрээд хан би өглөө хэрээд ирлээ. Тэгээд өглөө 8-аас өглөөний цалиндаа ийм юм авлаа. Одоо за, энэ жимсэн байна. Энэ нарийн бов байна. За, энэ миний хоол. Мэдгүй тэндээс Энэ миний.